болсон гэдэг. Тэр усны асуудал бол чухал. Одоо би даасаа агентлагтай болох гэдэг юм арга хэмжээ авч байгаа бол маш сайн зүйлээ. Нефтгүй бол бид нар тэгээ морин унаа чултах нь хөл нүцгэн чултах нь гүгээд яваад иж болох бах. Ялангуяа манайхаас гадагшаа гарч байгаа гол мөрний усуд байна. Энд дээр одоо жишээлбэл бид нар ингээд юу усны усыг нөөчлөөд хуримтлуур бий болгоод тэгээд ашиглахад ер нь энэ олон улсын конвенц эрхцүүлэн актаар яаж зохицуулсан бид юм бэ? Тийм боломжууд усныхаа тэдэн хувийг өөрсдөө ашиглаж болно гэсэн юм заалтууд байна уу? Бидний нэгдсэн конвенц байна уу? Энэ дээр ер нь та нар одоо энэ цаашдаа ямар чиглэл бодлого барих юм бэ? Энэ усны асуудал ялангуяа Африкт маш хүнд байна тийм ээ. Бидний хаяанд ирчихлээ шүү дээ. Бүх хүн амьмигтээ улс орнуудад бол одоо усны хомсдол маш их үүсэж байна. Тэгэхээр ус гэдэг бол маш чухал зүйл, алтнаас ч үнэтэй зүйл тийм үү? Хүний амь настай шүү толгойд. Усгүйгээр бид хэд хоног явах юм бэ? Тэр алтгүйгээр тэр бензин шатахгүйгээр бид нэр амьдрээл шүү дээ. Тэр энэ усны асуудал бол одоо дээд зэргийн өндөр анхаарал байх ёстой. Тэг ингээд төрөөс бас анхаарал хуульд өөрчлөлт оруулаад толгойдох төрийн байгууллагуудыг байгуулад ингээд шийдвэрлэж байгаа нь маш чухлаа. А тэгтээ энэ гадагшаа одоо урсаж гарч байгаа усныхаа асуудлыг бид цаашдаа яаж зохицуулах юм бэ гэдэг тал дээр надад тодруулга өгөөч. За хин яг оо мемөр дараа хариулах уу? Хэдтгээр микрофон байна? Нөгөө номерыг харуул да. Микрофоныхаа номерыг өргөдөө. За 86 дугаар микрофон нэгэр. За даваацгийн гишүүний асуултанд хариулъя. За манай орны ихэнх голууд гадагшаа урсан гардаг. А ялангуяа хилийн усны гэрээ хилцээлэр одоо энэ асуудлыг зохицуулж яадаг. Орсын холбооны улстай 1995 онд хилийн усыг ашиглах хамгаалах гэрээ хилцлийг байгуулсан. А бүгд найрамдах хятад ард улстай 1994 онд хилийн усыг ашиглах хамгаалах гэрээг байгуулсан. За олон жилийн дунчаар үзэхэд Сэлэнг Мөрөнхөд 1 секундэд 339 метр куб ус хилээр урсан гарч идэг. А Хэрлэн голхот 19 метр куб ус урсан гардаг. За олон улсын гэрээ конвенцийн хувьд бол ялангуяа Европын холбооны улсуудын дунд байдаг Хельсинкийн гэрээ гэж бий. А энэ гэрээ хэлцэр бол голын дээр байгаа улсууд бол их хариуцлага хүлээж идэг ийм гэрээ байгаа. А манайх бол хоёр өрштөгөө зөвхөн энэ хилийн усны гэрээ хэлцэрээр зохицуулж байдаг. За хилийн усыг ашиглах энэ хүрээндээ бол Сэлэнг мөрний сав газарт барьхаар төлөвлөж байгаа усан цахилгаан станц урсны барилга боломжуудын талаар судалгааг Дэлхийн банкны министр төслийн хүрээнд бол хийсэн. Одоо энэ ажил маань ажлын даалгавар бэлэн болсон, санхүүжилт хүлээгээд гэж зогсож байгаа. За даваа сөрөн гүшүүн тодруул. Одоо тэр миний цэцэг чинь мөнгөнд татагтаа тэр биологийн судалгаанд дутуу үлдчихэж байгаа юм билээ шүү дээ нөгөө нэг. Одоо биологийн нөлөөллийн судалгаа. Тэгэхээр энэ ингээд байхгүй болчоод бид бас ингээд маш том хохирлт учраас урсцын нөлөөлөл бол байхгүй. Би асуугаад байгаа юм хідэн хувийн бид энэ чинь нөөцлж ашиглаж болох юм бэ? Би танаас ганцхан юм асуусан шүү дээ. Усаа нөөцлж авд үлдэж болох юм уу? Энэ хоёр оронтой байгуулсан юугаар гэдэг шүү дээ. Хідэн хувийн бид ашиглаж болох юм. Жишээлбэл эгийн голын усан цахилгаан станцыг бид нар урсц дээр биш. Аа нөөцлөөд уулын одоо орой тогтцод дээр нөөцлөө тэрнгээр ашигладаг тийм одоо усан цахилгаан станцууд хийж болноо бас. Усыг нөөцлж гад буулгаад буцаад сороод татдаг. Тэгэхээр ийм станцын төсөл дээр бас бид ингээ ашиглая ажиллая гэж ингэж бодож байгаа. Тийм учраас би танаас асуудаг юм. Хідэн хувийн нөөцлөлт үлдэж авах одоо эрхцүүлэн зохицуулалт олон улсын хэмжээнд байна вэ гэдгийг тодруулаад байгаа байхгүй юу? За мигмар дарга хариулах уу нэмж. Гадагшаа гарч уусж байгаа усныхаа хэдэн хувийг бид нар Монголд ашиглаж байна? Олон улсын гэрээ хэлцээрийн хүрээнд бол нийт одоо урсын 10-15% бол авч ашиглах боломжтой байгаа. За миний төсөл дууснаар тэр биологийн олон янз байдлын үнэлгээ, бүс нутгийн байгаль орчны үнэлгээг хийх 5 сая доллар бол одоо байгаа. Энэ одоо сангийн амлалт байгаа. Гэхдээ энэ ажлыг одоогор бол санхүүжилт гисхэн шийдэгдэг байгаа гэдгийг бас энэ хэлье. За жочод орж ирсэн байгаа жочтой танилцуулъя. За улсын хурлын гишүүн Элийн хамгалангийн урилгаар Өвсгөл аймгийн Уугуул Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг залуучуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байгаа юм байна. За та бүгдэд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэж өрөөё.
яг ингээд таарж байгаа юм байна. Хурл удирч хат. Тэ. Зохион байгуулаагүй шүү. Яг ингээд таарж байгаа юм байна, тэ. За, Батнасан гişүн. За